Сайн байцгаана уу? За энэ удаа эндгийнхаа талаар жоохон ярихаар шийдлээ, бодлоо. Тэгээд манай энэгээр еврейчүүд айгүй их амьдардаг. Бэлэг улсад ер нь айгүй их еврейнэр амьдардаг. Тэгээд еврейнэрийг ингээ анзаараад хахад их хөдөлмөрч, тууштай. Тэгээд багаас нь айгүй их биеийн даалгасан. Тэгээд өөрөө тэр нэг 6-7 настай хүүхдүүд л ах. Тэгэхээр чи нөө дүүгээ түрээд нэг жижигхэн юм хүрхэн дүүгээд цогтаад сургуультаа авч яваад дүүгээ ингээд тэд нар чи ингээд нэг л сургуультай байдаг. Тэгээ ээж аваараа өргүүлэхгүй өөртөө ингээд явж явах жишээтэй. Тэгээд аюу ийм хөдөлмөрч сургуулиуд нь Бэлгийн сургуулиудыг бодвол жоохон урт цагаар явах шиг байдیں۔ Дээрээс нь бүтсэн өдөр бас хичээлд юм шиг байлээ. Энэ мэтлээ ер нь суралцах юм зөндөө их. Тэгээд гэрт нь ерөөхдөө зургтууд байдаггүй бахан номол эдэг гэ. Тэгээд бид нар шиг ийм уцууд тэрэлэхгүй юм жижигхэн смарт уцууд өөрсдийнх нь үйлдвэрлэсэн уц гээд тиймэрхүү уц муцаа тэргэлдэм билээ. Тэгээд шашиндаа үнэхээр үнэнч хүмүүс эдэм билээ. Айхтар 7 хоногийн 2 өдөр юм уу да бас утсандаа хүрэхгүй, утас юм цахилгаан бараанда мэлэтгэндээ хүрэхгүй, цахилгаан бараанд хүрэхгүй тэгэж байдаг өдөр бас 5 дахь өдөр болгон гоё баяр нь байдаг. Тэгээ гэр бүлийнхэнтэйгээ халуун дотноор гоё хоорондоо оройн хоолоо идэж ярилцаж суудаг өдөр гэл айгу хөрхөн 7 хоног болгон хүрхэн 5 дахь өдөр бүгдээрээ нөгөө гоё гангаа хувцуудаа өмсөөл хүүхдүүдээ гоё гангаа хувцаа өмсөөлөл 7 хоног болгоны 5 дахь өдөр баяр наагаад ах шиг байдیں۔ Хагасаанд нь бас шашных нь баяр байгаад ах шиг байдیں۔ Тэр бичлээ айгүй их тийм өөр сонин сод юмнууд их байдаг. Дараа боломж олдвол ямар хувц өмсдгийг харуулвал их сонин хувцууд өмсдөг, тасгаар өнгөтэй, сонин үстэй. Эрэгтэй хүүхдүүд нь эрэгтэй хүмүүс нь үсээ ингээ багаасаа ингэж ургуулд юм байлээ. Тэгээд өвөл болохоор нэг ийм малгаанууд өмсдөг, ихэвчлэн ерөн хар хувц өмсдөг хүмүүс 100 ийм малгаанууд өмсдөг юм билээ. Сонин содоо хувцалдаг. Тэгээд дандаа гэр бүл нь ихэнх нь ийм олон хүүхдтэй айлууд байт юм лээ. Аль дээр фитнес дээр ингээл ээжтэйгээ цуг фитнес хийж байгаа хүнийг хараад ямар их сэтгэл хөдлсөн бэ. Тэгэл ямар гоё юм бэ. Ээжтэйгээ ингээд цуг байж байгаа хүмүүс яасан аз жаргалтай вэ. Хідээ байгаа ч гэсэн өссөн үедээ бид нар ч очиод уулзах боломжгүй. Ээж автгаа ойрхон байдаг хүмүүс үнэхээр азтай. Тэгтээ хідээ азтай ч гэсэн үргэлж ээж автгаа уулзахгүй, уцаар ядаж ярьчихгүй, ойрхон байж нэг 7 хоногт нэг уулзах чадахгүй байгаа хүмүүсийг бас та нар минь ээж автгаа ядаж 7 хоног уулзж байгаарэ. Нэг л мэтгэд ээж аав нь хөшөрсөн, нэг л мэтгэд та эдмэн харамсахгүй дээ гэд бас хэлмээр санагдтiin. Бид нар чин хичнээн уулзахыг хүссэн ч хол болохоор дуртай цагтаа очих боломжгүй. Тэгэл ээж мэжтэйгээ уцаар л ярих юм да. Нэт гэдэг юм байдаггүй байсан бол одоо бүр дээр үеих шиг байдаг байсан бол хэцүүлээ. Тэр үе чинь бид хэд карт аваад гадаа уцаар ярих гал очрлол нэгийгээ дуустал нь хүлээгээл ээж тэгэж лээ. Фитнес дээрээ айгүй их юмнууд харж бодож тунгаах юм да. Тэгээд нэг өвчтэй ингээ хүлэн ингээд минийхаар ол өвдөд татцсан л хүн байх шиг байсан. Ингээд нэг тал нь мдээгүй ч юм уу, хагас мдээгүй болцсон ч юм уу, тийм хүн хүрхэн ингээл дасгал хийх гээл таяга тулаал ирээл дасгалаа хийгээл өөрийнхөө эрүүл мэндийн төлөө явж хахад эрүүл байгаа хүмүүс одооноос гоё эрүүл мэндэ бодоод дасгал хөдөлгөөн хийгээд тийм таяг тулаад хэцүү өвчтөй хүн ярьж хийж хахад эрүүл саруулаагаа ээжж өөртөө цаг зав гаргаад улам гоё эрүүл саруул би чи хэрэгтэй болж эртнээс эрүүл мэндэд анхаарцгаадаг болоосэй гэж хүсгийн. Тэгэл бүр хэцүү өвдсөн хойноос ингээл анхаарч яснаас өвдөөгүй байхтай эртнээс анхаарчвал
арай хурдан амархан эрүүл чирэг болно. Тэгээд гоё хурдан хөшөөрөхгүй, цэсний эргэлтүүд нь сайжирна, эрч хүчтэй болно гэл дасгал хийх чинь зөндөө олон гоё давуу талтайгаа. Тэгэхээр эртнээс та эрүүл мэндээ анхаарахгүй бол таны өмнөөс хэн ч эрүүл мэндтэй анхаарахгүй, та гэр бүлийнхаа эрүүл мэндийг анхаарахгүй бол таны гэр бүлийн эрүүл мэндийг хэн ч анхаарахгүй. Тэгээ таны гэр бүл, таны гэр бүлийн эрүүл мэнд, таны гарт л байдаг. Тэгэхээр та нар минь эртнээс л гоё эрүүл мэндтэй анхаарч хурдан хөшөөрөхгүй гоё удаан эрүүл аз жаргалтай амьдарцгаахыг хүсье. Тэгээ та нар минь дасгал хөдөлгөөн хийдэг болцгоогоорэ. Тэгжээж л юм эрүүл удаан сайхан урт наслын шүү. Тэ бас нэг юм ярихад одоо хүмүүс ингээл ахтаа хамаатан садандаа тусалж байна. Тэр минь гээл мөнгө төгрөгийг явуулаад тэгэл эндээч тэрэндээч гээл одоо нөгөө нэг аюу хөрхөн нэгсэн мөнгөний нөгөөл амхандаа л өөрөө бол тусалж ийн л гэж бодож байгаа. Яс юм дээр бол тэр хүнд та туслаагүй, та тэр хүнийг хорлож ийн, та тэр хүнийг өөртөө итгэх итгэлгүй болгож ийн, өөртөө хариуцлагагүй болгож ийн, өхөн юмыг бэлэнчилдэг болгож ийн. Тэгэхээр та нар минь бас хэрвээ ах トゥ хамаатан сад ойр дотныхондоо ингээл мөнгө төгрөгийн нөгөөл байранд нь хоолнд нь гэл бүх юм дээр нь тусалж байна гэл өөрийгөө нэг л их хүн туслаад байна гэж бодож байгаа та бол андуурж байна. Тэгж байгаа хүмүүс мөн байвал эртхэн шиг өөрсдийг биеийн даалгаад тэгж хүнд буруу туслахгүй байхыг хүсье. За тэгээд бас манай Монгол эмэгтэйчүүд ерөнхийдөө айгүй хүчрхэг мундаг хүүхнүүд байдаг. Тэгээл дандаа нөхрийнхөө өмнөөс ороод юмнууд хийгээл чадахгүй юм байхгүй. Тэгээл нөхрөөдөө ямар ч өөрийг хариуцлагагүй болгож өөртөө итгэлгүй болгодог. Тэгээл хөрхөө нөгөөдөл нь за энэ намайг байсан ч байгаагүй ч бүх юмоо хийгээд аваа явчих чаддсан юм чинь гээл өөртөө ямар ч хариуцлага үүрэх чадваргүй, ямар ч өөрийг хариуцлагагүй болгочтой юм шиг санагддаг. Тэгэхээр та нар минь нөхөртөө хийлгэх ёстой юмнуудыг хийлгэж, өөртөө хийх ёстой юмнуудыг хийж, өөрсдийнхөө ачааг бас хөнгөлж агаарэ гэж хэлмээр юм. Тэгэхгүй бүхэл юмыг хийж чаддаг болохоор тэд нар чинь ямар ч өөртөө итгэлгүй хариуцлагагүй болж өөрийг хариуцлагагаа мэдхээ байчт юм шиг санагдтыг. За тэгээ ээж нартэй захиж хэлэхэд та нар минь гэр бүлийнхаа эрүүл мэндийг хариуцаж эрүүл хоол сонгож хүүхдүүдтэй эрүүл хоол идүүлж гэр бүлээ урт удаан эрүүл аж аргалтай амьдрахыг амьдруулна. Тэгэхээр та нар минь ухаантай, өөрийг хариуцлагатай байж эрүүл мэндэд анхаарч хүүхдүүдийнхаа гэр бүлийнхаа эрүүл хооллолтонд анхаарч эрүүл сайхан хоол идцгээж ямар ч өвчин зовлонгүй урт удаан аж аргалтай амьдрахад таны гарт амьдрцгаахын тулд бүхэл юм таны гарт байгаа. Тэгэхээр ээж нар минь жоохон өөрийг хариуцлагатай өндрөө айлгаж ухаантай зөв сонголтууд хийж агаарэ. Сүүлийн үед анзаараад хахад фэйсбүүкээр л дөрвөн тусламж гуйсан ийм хор тавдраар өвчлөө, тийм хор тавдраар өвчлөө, түүхт минь тэгж өвдлөө гэсэн зүрх шимширмээр постууд их явдаг болж. Тэгэхээр гэр бүлийнхаа эрүүл мэндийг эртнээс анхаарч, эрүүл хоолууд сонгож, хоол ундан дээрээ анхаарал тавьж одоо ер нь ингээд корона гараад ер нь тэгэл хүн болгон л эрүүл мэндэд анхаардаг болж эрүүл хоол сонгодог болж тэгэхээр та эдмэн ч гэсэн эртнээс л бас эрүүл мэндэдээ сайн анхаарч эрүүл хоол хүнсүүдээ сонгож агаарэ. Монголд бас бүрэн л боломжтой сайхан оригинал цагаан эдээнүүд байна. Тэгэл ер нь тэгээд эрүүл хоол сонгоёг бол хаанаас ч авах боломжтой л байгаа да. Бас нэг юм хэлэхэд
хүн ер нь нөгөө юу хүснэ, юу бодно, тэр нь л томорно. Одоо ингээл онцгүй юм дээр төвлөрүүлэх юм бол одоо жишээ нь өрн дээр ингээл төвлөрүүлэх юм бол яна тийм зүртэй, ийм зүртэй гэх юм бол өрн нэмэгдээл байна. Тэгэхгүй өөр ингээ гоё юмд төвлөрөөл байх юм бол тэр нь илүү сайжирна. Энэ мэтчлэн одоо бодлоо захиарч сураад юу бодох уу, юу бодохгүй байх уу, яавал эерэг зөв бодолтой болох уу гэд бодол дээрээ айгүй их ажилдаг болвол их зүгээр юм бэлээ. Бодлороо бүх юмыг ингээд гоё удирдаад, эерэг бодоод бүх юмоо сайхан өөдрөг эерэг болгоод, эерэг бүтэмжтэй болохыг хичээвэл болох юм шиг байгаа. Би одоо хичээж суралцж л байгаа. Тэгэхээр хэдүүлээ бас цогтой хичээж суралцъя. Тэгээ сүүлийн үед бас айгүй их өөрийгөө анзаараад юун дуртай байна, юун дургүй байна. Яахаар баярлт юм байна, яахаар ууралт юм байна, яахаар хурдан ууралт юм байна гэх мэтчлэн өөрийгөө айгүй их анзаардаг болоод байгаа. Тэгэхээр та нар минь ч гэсэн одоо нөгөө хүмүүс чинь өөрийгөө олно мална гэж айгүй их хөвний хөгжлийн сургалтууд дээр эдэн штэ тий. Тэр өрн минийхаар бол ерөн ингээл нэг өөрийгөө анзаараад өөрийнхөө юу хүсэж байгаа, юу хүсэхгүй байгаа, юун дуртай, юун дургүй ингээл тэр мэрийгээ ингээл мэдээ таньчихад л нэг өөрийгөө таних, өөрийгөө олох болчихж байгаа юм шиг санагдаад байгаа шүү дээ. Сүүлийн үед бол айгүй их өөрийгөө ингээл анзаараад бодоол юун дээр нервтэй дэд юм бэ, юу хийхээр баярлаад дэд юм бэ, юу хийхгүй болохоор ингээд дэд юм бэ гэх мэтчлэн тэгээд суралцаал сураал байна да. Хэдүүлээ цугтаал суралцъя да. Тэгээ өрн ямар нэгэн маск зөөхгүйгээр, ямар нэгэн баг зөөхгүйгээр яг л байгаагаараа өөрийнхөөрөө хүмүүст таалагдаад, түнд таалагдах гэж янз жижиг тоглоод, янз янзын тийм чадахгүй ижиж чадж байгаа юм шиг дүр үзүүлээд, янз янзын баг өмсөд байх шаардлагагүй гэдгийг бас айгуу сайн ойлгож аваад байгаа. Би ч нэг тэгдэггүй л дээ. Гэхдээ хэрвээ бас тэгдэг хүмүүс мэн аавал зүгээр л өөрийнхоороо бай. Зүгээр л тэр хүмүүст заавал таалагдах албагүй. Тэр хүмүүс муулна уу, байна уу юусэн хамаагүй. Та өөрийнхоороо байж чадаа таныг өөрийнхоороо байхад чинь хүлээж аваад таныг таалагдж байгаа л бол тэгэл бүх юм сайхан окей болно. Тэгэхээр хамгийн гол нь л өөрийнхоороо бай, янз янзын муухай худлаач чадахгүй ээж чаддаг юм шиг дүр бити эсгэцгээж агаарэ. Тэгж амьдрахч тэгж дүр эсгэж амьдрах чинь танд өөрт чинь ч гэсэн хэцүү үргэлжил өөрийнхоороо байж чадахгүй ямар нэгэн нөгөө хүндээ таалагдах гал янз янзын дүр эсгээл хизээч өөрийнхоороо байж чадахгүй нэг за одоо дөнгөж танилцж байгаа нэ залуу ч юм уу тийм юм хүндээ ингээл хөрх харагдах га гоё харагдах гад ч юм уу нэг чаддгүй юм дээрээ хичээгээл тэгэнгүүтээ дараа нөгөө хүмүүс чинь жоохон дотн мотно олол ирэхээр тарн танигдал нөгөө амьдраад эхлэхээр янз янзын зангууд нь гарч ирдэ штэ тий тэгэхээр муухай юм шиг санагдیں۔ Тэгэхээр анханасаа л зүгээр байгаагаараа байцгаагаа л нэг нэгэндээ таалагдаад уусаад болчих юм бол тэгээд дараа нь ингээл модод цайдаад байхгүй нөгөө жигтэй зангаа гаргаж ирээд байхгүй амар юм шиг санагддаг. Анханасаа л сайхан байгаагаараа байх шиг сайн. За ингээд өнөөдрийн видеогоо дуусгая. Тэгээд та нартай сүлд нь ингээд захиж хэлэхэд хайртай ээж аваахаа хажууд нь ээжиж ойрхон бэжиж Монголдоо ойрхон бэжиж 7 хоногт ядаж нэг удаа очиод уулзаад баярлуулчихж байгаарэ. Гадаад байгаа бид нар чинь хичнээн ээж аавтайгаа уулзахыг хүссэн ч холойгоо болохоор очиж хүссэн үедээ очиж уулзах боломжгүй байдаг. Үсрээл мөнгөө цуглуулаад 2-3 жилдээ нэг очиол тэгээ бүр хар бичиг баримтгүй хүмүүс чинь бүр хэцүү очиж чадахгүй өчнөө олон жил байдаг. Тэгжээтлээ жаав нь өнгөрж мөнгөрөөл гэр бүлийнхэнд нь өнгөрж мөнгөрөхөөр очиод уулзах боломжгүй хэцүү яцгаад шүү. Тэгэхээр та нар минь хажуудаа ойрхон байгаа ээжигээ хайрлаад нэг очиод уулзчихдаг байгаасай. Баяртай.